За үзэгчдээ Live Talk ярилцлага ээлж дугаарыг хүргэж гэж байна. Энэ удаа бид Улсын хурлын гишүүн, хөдөлмөрийн үндэсний намын дарга Тагмуудын дор чандтай ярилцах болно. Танд баярлалаа. Бидний уриалгыг хүлээн авчирсан юм. За, баярлалаа. Тагмуудын дор чанд Улсын хурлын гишүүн, хөдөлмөрийн үндэсний намын дарга. Тэрээр 1995 онд Нийслэлийн Скватрийн нэрэмжт 10 жилийн 2 дугаар зөвлөлд сургуул, 99 онд Монгол Улсын их сургуулийг төрийн санхүүж, 2004 онд Японы Хитацу Баши их сургууль төрийн эдийн засгийн бодлогын магистр, 2010 онд Америкийн Нэгдсэн Улсын Харвард их сургууль дэд бүтэцтэх төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааны магистр, 2012 онд Британыс Оксфорд их сургуулийн санхүүгийн онд магистрийг тус тус төгсжээ. 1999-2002 онд Сангийн ааны төрийн бодлогын газрын мэрэгчлэлтэн, 2003-2004 онд Япон улсын Сангийн ааманд дадлагын ажилтан, 2005-12 онд Сангийн ааны зээл тусламжийн бодлогын газрын орлогч дарга, Нэгдсэн улсын байгууллагын Төм бос хөтөлбөр, Азийн хөгжлийн банкны Төв Азийн эдийн засгийн хамтын ажиллагаа хөтөлбөрийн зохицуулагч, 2012-13 онд Сангийн ааны санхүүгийн бодлого өрийн удирдлагын газрын дарга, 13-15 онд Америкийн Нэгдсэн улс Вашингтон хотын олон улсын валютын сан, Азийн хүндлэн орнуудыг хариуцсан гүйцэтгэх захирлын зөвлөх, 2016-20 онд хөдөлмөрийн үндэсний намын удирдах зөвлөлийн дарга, 2020 оноос улсын хурлын гишүүнээр ажиллаж байна. За, одоо ерөнхийлөгчийн сонгуульд өгч байгаа энэ үед те яхаар гоо танаа намынхны байр суурийг хүмүүс сонсох гэж чих тавьж сууж байгаа гэж бодож байгаа. Ерөнхийлөгчийн сонгуульд тойрсон асуудлаар л болчих ярих байх гэж бодож байна. Юу төрөнд яг сонгуультай холбоотой асуудал ярихаас өмнө таны хувьд нөгөө үндсэн хуулийн цэц дээр гомдол гаргаад ялсан шүү дээ. Тэгээд энийг бол юу гэдэг юм бэ? Нөгөө зарим хүмүүс Монгол ардын намын явуулга цаад чуулган дээр ч гэсэн зарим гишүүд хэлжсэн дээ. Энэ талаараа та яриач. За. Монгол улс чинь өөрө төр засагладаг улс байх юм уу? Хууль засагладаг төр байх юм уу? Эрхцүүд төр байх юм уу, тэ? Аль эсвэл хувь хүн одоо засагладаг, хувь хүн эрх мэдлээ хадгалдаг, өөрийнхөө хугацааг сунгадаг. Тэгээд цаашаага одоо тодорхой нэг юм уу, тэ? Цөөхөн хүмүүсийн дарангууллыг тогтоогоод явах юм уу гэдэг ийм нэг ирмэгдэр байсан. А тэгээд хоёрдугаарт яг уу энэ сошиалор бол энэ хөдөлмөрийн үндэсний намын залуучууд тухайлбал энэ тогмодын дор чанд гэж юу Монгол ардын намын өмнөөс бол ажиллаад байна гэдэг ийм гүтгэлгийг гэдэг юм уу ийм ойлголтыг нийгэмд бол маш их тараасаа тэгээ маш их мөнгө ч бас зарцуулж ашиг байлаа маш их трол гэж ирдэг хүснээ бичээчдийг ч ажилуулж байлаа а нэгтээ одоо нэг зүйл маш тодорхой юу вэ гэдэгтлэр бид нэг хин нэгнтэй наймаалцаж хин нэгний өмнөөс тэ ажилтдаг ийм одоо хов хүмүүс бас биш бид улс төрийн институц аливаа шийдвэрийг бид нар гаргахтаа бол хамгийн түрүүнд Монгол улсын эрх ашиг нь хаана байна вэ? Монгол төрийн эрх ашиг нь хаана байна вэ? А тэгээд түн дээр үндэслэж шийдвэрээ гаргадаг. Тэгээд хэрвээ улс орны эрх ашиг тэ чухал байх юм бол тэ хоёрдугаарт намын эрх ашиг байна тэ тэгээд цаашаа хоогны эрх ашиг байна. Гэт эрх ашигын эренбийнхаа дагуу шийдвэрээ гаргаад явдаг. А тэг үүнхээр улс орны эрх ашиг чухал байна гэдгийг юм бол бид ямар ч улс төрийн хүчинтэй хамтарч ажиллахад бол билээ. Ардсан нам нь байна уу, Монгол ардын нам нь байна уу, бусад одоо хур судалгүй намууд байна уу те. Энэ бол зарчмын асуудал. За хоёрдугаарт одоо хүмүүс бас эргэлзээг нь тайлах хэрэгтэй байх. Тэгээ тодорхойлох хэрэгтэй. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол энэ ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг хизээ ярьсан. Дүнгийн сайхны асуудал биш шүү дээ. Энэ чинь одоо өмнөх оны 12 дугаар сард энэ асуудлыг хилэлцэн ярьсан. А тэр үед бол одоо манаа нам эвсэл за ялангуяа миний би тухайл бол улсын хурлын чуулган дээр маш тодорхой байр сууриа илэрхийлсэн. Иг амглалтаагаас асуумаар гэн зөрүүчудаа бас хариултаа тодорхой авч чадаагүй. Энэ шинэ үндсэн хуулиар чинь Монгол улсын ерөнхийлөгч зөвхөн нэг удаа 6 жилээр сонгогдоно гэд. За тийм болохоор одоогийн ерөнхийлөгч за мөн өмнө нь байсан ерөнхийлөгч байсан хүмүүс сонгогдох ёсгүй гэсэн ийм ойлголттой байна. Энийг энэ хуультай тодруулж өгөөч. Маш ойлгомжтой үндсэн хуулийн заалтаа оруулцгаа та нар яагаад энийг тойроод байгаа юм бэ? Тодруулаач. Тэгээ арт өмнөдөө энэ боломжийг нь өгөл дөө. Тэгэхгүй одоо ингээ өмнөх ерөнхийлөгч чинь 4 жил ерөнхийлөгч болцоод дахиад 6 жилээр сунгаад 10 жилийн зүрийг удирдах гэж байгаа юм уу? Бид нар ямар ийм удирдахчтай болох гэсэн энэ нийгмийг байгуулж байгаа юм? Өмнөх төр ерөнхийлөгч чинь бас 8 жил
нэмэх нь одоо 6 жил гээд 14 жил ингээд энэ төрийг удирдах юм уу? Ийм боломжуудыг нь хаач өгөх ёстой вэ гэдэг. Ийм л зорилгоор дарангуулагчид төрүүлэхгүйгээд үндсэн хуулинд өөрчлөлт оруулсан биз дээ. Тэгээ үүнийг яагаад тодруулж өгөхгүй байгаа юм бэ? Тухайн үед бол энэ эрх баригч намын дарга үрс өх. За Монгол улсын төрийн тэргүүн Алтмагийн Баттулаг хоёр бол үү зайгүй нөхөрлөж байсан баг. Бүх бодлогууд бол энэ хоёрын бодлогоор явдаг. За тэгээд нэг одоо үндсэн хуулийн бус нэг юм бүтэц гараад ирсэн шүү дээ. Тэ өөрөлдөх юм бол төрийн одоо гурван тэргүүн тэр гурван тэргүүн нь шийдвэр гаргадаг, зөвлөмжөө гаргадаг, түүн дээр нь үндслэх засгийн газар ажил хийдэг гэд. Тэ ийм байдал нь бол буруу юм аа гэд. Тэгээ хоёрдогт та нар хуулийг бас ингэж өөрсдөө зориулж ашиглаж болохгүй. Тийм болохоор төв тодорхой энэ заалтаа тусгаал гэсэн. Ер нь бол хоёр нөхцөл байсан хуучаа. Тэгээд хоёр нөхцөл нь болохоор сүүлийн 5 жил Монгол Улсад байсан байх, уугуул иргэн байх. Тэгээд эхний нөхцөл нь болохоор 45 байсныг нь 50 нас болгоод өсгөцөн. Тэгээд 45 настай залуучууд тий 46 47 48 49 50 гээд энэ хугацаа нийт 100 мянган залуучуудын нэр дэвшэх эрхийг ингээ хаачиж байгаа. Тухайлбал одоо манай нам дотор 45 настай маш олон нэр дэвшэх боломжтой. Олон нийтэд танигдсан маш олон улс төрчид байна л та. Гэтэл эдгээр бүгдээрээ ингээ дэвшэх эрхгүй болчихчих. Болноо бол үндсэн хуулиа нийтээрээ батлаад түүн дээр нь төрийн тэргүүн гарын үсгээ ингээд зурцсан байгаа бол бид бас энийг чинь хүндэтж үзэх ёстой шүү дээ. Усыг хуралч өөрө багаар том үү те. А гэтэл өөртөө тухайлбал 100 мянган хүний 100 мянган залуучуудын эрхийг нь хязгаарсан мөртлөө цаадлын заалт нь болохоор 5 даргын эрх байгаа. Өмнө нь ерхийлэгчээр ажиллаж байсан бөгөөд одоо ажиллаж байгаа ерхийлэгчийн эрхийг хязгаарсан тэр заалтаа тусахгүй зүгээр санаатай орхисон байна. Яг л энэ асуудлыг би тухайн үед бол гараж байсан. Тэгэхэд бол улсын хурлын гишүүд нийтээрээ бол тайлбар хийх бид нар боломжгүй гээл чуулган дээр бүгдээ доош хараа суулжсэн шүү дээ. Энэ хоёр дарга нь ингээд шийдтсэн байхад тэр гишүүд нь бол ингээд доош хараа суулжтай юм билээ л дээ. Тэгэд бид тухайлбал өдөрний үнсийн намынхан хин нэгэн тэ даргын эрх ашигт нийцүүлэх гэж тэ хууль тогтоохоор тэнд байж байгаа биш. Хоёрдогт үндсэн хуулиа бид нар хамгаалах ёстой. Ялангуяа хууль тогтоогч юм бол. Тэгээ энэ үүргээл гүйцэтгэсэн. Тэгээд 12 дугаар сард бол энийг төв тодорхой хэлсэн. Хэрв заяа та нар энэ асуудлаа тусахгүй юм бол би үндсэн хуулийн цэцэд иргэний хуваар бол ханднаа. А тэгэл хууль нэг 2-7 оны дараа одоо батлагдаад төрийн мэдээлэл дээр албачж гарсан маргааш өдөр үндсэн хуулийн цэцэд энэ асуудлаа л тавьсан. Тэгээд явсааргаад үндсэн хуулийн цэцтэр бол маш их одоо тий нөлөөг бол төрийн тэргүүнээс ахуулаад нөлөөлөх гэж их оролцсон. Гэхдээ эцсийн дүнд бол одоо үндсэн хуулийнхаа тэр үндсэн зарчим бол одоо ингээд хуультай тусаад явж байгаа энэ эрхцүү төрийн хувьд бол маш сайн үзүүлэлт. Үндсэн хуулийн цэц бол энэ алдааг одоо зассан. Ямар ч хэлсэн энэ одоо алтайгаа улсын хурал нь өөрөө хүлээж авлаа шүү дээ. Тэгэхээр үүгээр бол ерхийлэгч чим эрх мэдэлтэй хүмүүсийн усын хурдлах нөлөөг хязгаарлаж чадлаа л гэж ойлгож байгаа. За бас нэг хардаад байгаа нь бол отоогийн ерхийлэгчийг л нэр дэвшүүлэхгүй байх гэдэг юм уу те? Зорилгын үднэс хийчлээ л гэж хардаад байгаа шүү дээ нэг хэсэг хүмүүс. За энэ чинь бол одоо Монгол улсын төрийн тэргүүн маань өөрөө хэвлэл мэдээллээр бол маш сайн ажилладаг юм байна уу? Сошиал дээр буюу одоо Facebook дээр тэр коммент хийж байгаа хүмүүс бол би одоо тухайлбал нэг хувийн пост оруулла гэхэд одоо нэг 100 л коммент хийдэг байхгүй. Тэгэд 1,000-2,000 коммент шүү дээ. Түүний одоо 99% нь дандаа ингээд зураггүй. Тэ? Тэгээ нүрээ нуусан дандаа юм троллууд бол байна. Тэ? А тэгээд гол үндсэн агуулга нь болохоор нэг хүнийг л та нар одоо тий нэг хүний эсрэг л ажилчлаа гэдэг. Тэнд нөгөө хуулийн ойлголт төрөөсөө алга. Тийм байдлаар олон нийтэд сэтгэлдлийг төрүүлж чадж байна. Тий.
Тэгээд та бүхэн бас харсан байх одоо энэ хуурамч троллуудыг ажилчдээ сошиаллоор хамгийн их одоо нийгмийн харлуулдаг, хуваадаг усуудын дөрв тавхан тас хар усуудын нэг нь Монгол болсон байгаа шүү дээ. Одоо монголчууд ч болохоор газрын зураг дээр нэг цэнхрийн зураг дээр штэ хоёр улааны дунд арчлалтай ороон гэд. А хэвлэл мэдээллийн хувьд болохоор ялангуяа биенээ гүтгдэг, харлуулдаг, хүсний троллуудыг ажилуулдаг те сошиал дээр хитэрхий их ус торчдаг усуудыг бол монголчууд тэргүүлж штэ. Үнээр тэргүүлж. Африкийн ганц нэг орнууд байна. Тэгээ Монгол байна. Энэ бол бодиттой юм байна гэсэн дүгнэлт хийж байгаа. А тэгээд тайлбар хийхэд хин нэгэн хүнлөө хүний эрхийг хязгаарсан зүйл бол байхгүй. Монгол улсын үндсэн хуулийн чинь нийт монголчууд нийтээр хилцээд түүнийг нь улсын хуралд ёсчлоо. Тэгээд түүн дээр нь монгол улсын төрийн тэргүүн өөрөө гараа үсгэж зураад баталгаажуулсан шүү дээ. Гэхдээ тэгээд нэгэд хуулаа баталсан юм бол ягаад хуулаа одоо мөрдөхгүй байгаа юм бэ? А тэгээд яхаараа тий төрийн тэргүүнээс ахуулаад улсын хурлын гишүүд нь хуулаа мөрдөхгүй байх юм бол энэ улсад хэн хуулаа мөрдөх юм? Тэгээд шудрагаас чи яаж тогтдох юм? Бүгд хуулийн өмнө эрх чөлөөтэй ижилхэн эрхтэй байх ёстой шүү дээ. Тэгвэл би яагаад нэг хүний эрхийн асуудлыг яриад байгаа юм бэ? Таван гэтэл нөгөө талд чинь үндсэн хуульд өөрчлөлт оруулснаас 100 мянган залуучууд нэр дэвшиг эрхээ хасчихад байна шүү дээ. Яагаад тэр хүмүүсийн эрхийг ярихгүй байна? Яагаад ганцхан төрийн тэргүүн л тэ эрхтэй бус нь бол эрхгүй юм аа гэж. Хууль бол тийм байх ёсгүй. Хууль бол одоо тэгш шударга үйлчлэх ёстой. За түүнийг нь хуулийн байгууллага бас тэгш шударгаар болоод шийдвэрээ гаргаж иргэдэд хамгаалдаг байх ёстой. Ийм л нийгмийг хүсэж байгаа. Тэгээ өнөөдөр магадгүй одоо маш муу хүн болсон байх. Гэхдээ түүх цаг хугацаа бол харуулах баха. Тэгээд энэ бол бид хуулийн хамгаалсан цаашдаа эрхцүү төрийг одоо бий болгоход маш олон хүнд бас нэг ихтгэл найдварыг өгсөн ийм үйл явдал босоод гэдэгтээ ихтгэлтэй байна. Маш муу хүн болж одоо таны хэлээд байгаа тэр троллуудын ингэж бичиж байгаа дайралтыгч гэдэг юм амсах ер нь хэрэг вэ? Тэгэл гэр бүлийн хүмүүс бол тэгэл үзээ сэтгэл нь сэтгэлээр унаал ер нь бол хамгийн хатгийн хүн болч тийм байж шүү дээ. Тэ? Нэгтээ ий юмнаас айж одоо хусдад ямар урсан биш тий энийг бол давж гарах хэрэгтэй. А тэгээд бас төв тодорхой хэлээ ямар ч эрх мэдэлтэй мөнгөтэй дарга байноу эсвэл ус төрийн нам байноу үл хамааран бид нар бол одоо зөвхөн тал хатуу зогсноо өнөөдөр хатгийн шар болсон ч байноу тий аль эсвэл хамгийн одоо хүндэтгэлтэй хүн болсон ч байноу үл хамааран бид бол тууштайгаар зогсохгүйгээр энэ өөрчлөлтийг хийх болон тэнийг бол одоо нэг судалтаач хэлээ гэсэн бид хийхгүй бол өөр хэн хийх юм. А хоёрдоогт бид нар өөрсдийнхөө зарчим үнэт зүйлээ хин нэгнтэй наймалцаж хин нэгний төлөө ажилладаг тийм жижигхэн тийм ус төрийн хүчин бас биш шүү. А тэнийг бол цаг хугацаа харуулна дөө. Одоо магадгүй ерхийлэгчийн сонгуулаар одоо арц намын саналыг хуваахан гаргах үе эсвэл ардын намтай нэгдээд орчих үе гэх боломжлууд байгаа. Тэгээд үүдлэрээ бас ингээд иргэд маань хараад ойлгоод цаашдаа бол ингээд ихтгэл үнэмшилтэй болоод 3.3 сая монголчууд бол нэг тийм тий хөгжөө гэсэн бас нэг зөв хуулийн засагтай хүнийхээ эрхийг дээдлсэн бизнесийн эрх чөлөөгөө бас хамгаалсан хөрөнгө оруулалт гадны дотныхоо тий энэ бизнесүүдийн эрхийг нь хамгаалсан тэгээд цаашаага нэг зөв суурин дээр хөгжөөд явах энэ боломжийг нь бол бид хийж чадна. Бодлого нь бол байна. Харин одоо жаахан ер зөрөх хэрэгтэй. Жаахан хүндрэлүүд бол байна. Даваад гар. Тэгээ хөдөлмөрийн үнсийн нам ерхийлэгчийн сонгуульд нэр дэвшигчээ олон нийтийн саналаар тодруулна гэж зарлсан. Тэгээ одоо ер нь тодорч байна уу? Уусаа өнөө маргашгүй. За бид тэр тодруулах юм чинь. Яг тэр зарчим дээр бол байгаа. Өөрөөр хэлэх юм бол ерхийлэгчөө захиалъя гэж хөдөлгөөн бол явуулсан. 45 хоногийн хугацаатай хувь тэр хугацаанд бол дуусгасан. За үндсэн санаа нь бол Монгол улсын төрийн тэргүүн бол аль нэг намыг төлөөлөхгүй. Монгол улсын нийт монголчуудыг төлөөлнө гэж заасан байна. Үнэхээр одоо хуулийн дээр ийм одоо төв тодорхой заалттай юм бол энэ хуулийг биелүүлдэг байх ёстой. А гэтэл өмнөх 30 жилийн хугацаанд бүгдээрээ л мэдэн штэ гарч ирсэн Монгол ардын намаас гарч ирсэн төрийн тэргүүн нь болтер
Монгол Ардын намынхаа төлөө ажилладаг. Арсан намаас гарчсан дөрийн дэргүүн нь болохоор арсан намынхаа төлөө ажилладаг. За тэгээ сонгол болоод ирэхлээр илүү их ус төрчдөг, хуваадаг, бутрахдаг. За тэгээ өөрсдөө дахиж дэвшгийн төлөө өрсөлт өгчөө барьж шоронд хийдэг, гүтгдэг, нэр хүндээгэн унгаадаг. А тэгээ үр дүнд нь нөгөө Монгол улсын ерөнхийлөгч нь нийт монголчуудын ив нэгдлийн тээ бэлэг тэмдэг байх ёстой. Нийт монголчуудыг төлөөлөх ийм албан тушаалтан байх ёстой. Гэтэл яг бодит байдал дээр энэ бол хэрэгжихгүй байгаа. А энийг л одоо хэрэгжүүлээ л гэсэн санаа байна. Тийм болохоор анх удаага бид нар энэ боломжийг нь иргэдтэй өгье. Зөвхөн өөрсдийн одоо хүн намаас социал демократ намаас за зүү ёс нам гэдэг энэ нэвслийнхаа одоо гишүүдээс биш нийт монголчуудаас одоо нэрийг нь дэвшүүлъя. Тэгээд өөр намынч байсан болон нам босч байж болно те хэрэг үсэл санаалаа илэрхийлэх юм бол тэгээд тэр хүн үнэхээр монголчуудыг төлөөлөх чадвартай юм бол тэр хүнийг нь дэвшүүлээ л гэсэн ийм зорилт тавьсан. А хоёрдогт бидний хувьд бол энэ төрийн тэргүүний нэг босго гэдэг юм хэрэгтэй шүү дээ. Хамгийн муу байдлаар ажиллахыг бид нар харлаа. Одоо бас хамгийн сайн байдлаар ажиллах тийм төрийн тэргүүн хэрэгтэй байна шүү дээ. Хоёрдогт төрийн тэргүүн чинь өөрөө бас нэг юм тодорхой шаардлагуудыг хангасан баймар. Тэр нь юу вэ нэ гэхдээ монголчуудын оюун санааны тийм лидер баймар байна. А хоёрдогт монголчуудыг олон улсад төлөөлөх чадвартай хамгийн сайн дипломат баймар. Өнөөдөр Монгол яаж хөгжих вэ гэх юм бол өнөөдөр Монгол дотоо хөгжих юмч боломжгүй. Үх түхээрээ дандаа монголцод гадагшаага чиглэсэн дэлхий рүү харсан тийшээгээ зорилго тэмүүлээ те нэгтгсэн үед бол монголчууд төгцсөн байдаг. Төр ус маань хүчтэй байсан байдаг. Яг ийм агуулгаар одоо бол монголчуудыг дэлхийн 200 улс руу холбох, дэлхийтэй холбох, дээрэс нь дэлхийн 7.5 тэрбумын зах зээл дээр гаргаж тэр зах зээлийг холбож чадах, монголчуудыг таниулж чадах, ойлгуулж чадах, монгол хүнтэй ажиллах юм бол бид нар бас итгэл үнэмшилтэй үр ашигтай ажиллаж чадах юм байна гэдэг тэр мэдрэмжийг нь өгөх ийм хүн хэрэгтэй байна. Тэгээ ийм л хүнийг нь бид нар одоо ямар ч сэн сонгуулаар гаргаж ирээ. Тэгээ цааш цаашдаа одоо ямар үр дүн гарсан үл хамааран ясан байноу, ялагдсан байноу үл хамааран энэ стандарт нь ингээд тогтгоо. Ятаж ийм стандарттай хүмүүс төрийн тэргүүн цаашдаа болох нь зүйтэй юм а гэв. Ингээд ч нөгөө усын хөгжлийн асуудал яригдах бах тий. А ингээд ч нөгөө төрийн тэргүүнээс ахуулаад зөв ёс суртаа худлаа ярьж хулгай хийдэг гоо тий. Ийм чадвартай мэдлэгтэй энэ хүмүүс нь ингээд цаашдаа жишг болоод явах юм бол Монголын төвд бас ингээд цэвэрших шин одоо уур амьсгалыг ус төрт оруулж ирэх энэ боломж нь бүрднэ л гэж харж байгаа. Одоо 5 хүнд санал өгсөн байгаа гэсэн үү? Санал тавьсан байгаа гэсэн үү? За яг бид нар нөгөө ерөнхийлөгчөө захиал гээд энэ судалгаанд гэдэмүү та маш олон иргэд бол амрагцсан. Гэхдээ бид үр дүнгийн мэдээлэх боломжгүй хуулаараа. А гэхдээ ямар ч байсан олон өмнөөс их олон санал авсан тэр эрхмүүдэд бид нар бол санал тавьсан байгаа. Эвэл мэдээллийн хэрэгслэр бас гарсан байх шиг байлаа. Ямар ч байсан одоо бидний саналыг хүлээж авлаа гэд өөрөө зарлцсан хүн бол одоо жаргал сайхан гоо дефакто жаргал сайхан гэж ярьдаг тийм. Тэгээ энэ мундаг хүн байлгаа. Ямар ч байсан 30-аад насндаа дэлхийн 100-аад дуусаар очиж тийм аялж ажиллаж үтсэн. За ямар ч байсан дэлхийд Монголыг төлөөлөх чадвартай юм хэрхэн л гэж бид нар бас үзэж байгаа. Дээрэс нь худлаа ярьж сулгаа ярьсан хийсэн түүх байхгүй. За бас ингээд өнөөдөр Клаб хаус дээр оролцохоо тийм мэдгэчээд байгаа Дангаа сүрэнгийн Инх Бат гэдэг нөгөө Data.com-ийн Инх Бат гэдэг. Тэгээ энэ хүн бол бас монголчуудын оюун санааны одоо лидер байх боломжтой. Бас өмнө нь одоо худлаа ярьж сулгаа хийсэн түүх бол байхгүй. Зөв хүн гэж бид нар харж байгаа. За тэгээд бас одоо тухайлбал нийтлэгч Баабургаа байна. За манай нөгөө болцаах юмч байна. За тэгээд бас нэг хүн бол одоо энэ эмэгтэйчүүдийн төлөөлөл байх хэрэгтэй тийм бид нар эс оюун гэж хүнд бас хандсан маш олон хүмүүс бас тэр хүнийг дэвшээсэй л гэж хүссэн байлээ. Тэгээд харамсалтай нөх хуулийн шаардлага нь бол анхгүй юм билээ л дээ.
нэг сүүлийн 5 жил Монголд амьдарсан байх хэвээр. Нэг оюун гэрэл гээд эмэгтэй байгаа Арцсан намын гишүүн. Тэгэхдээ бид бол нэг нам үл харгалзаад та Арцсан нам байна уу, Ардын нам байна уу, нам бус байна уу те. Монголчуудыг төлөөлөх чадвартай бол бас байж болох юм аа гэх. Тэг яг оюун гэрэл бол тохиолбол Арцсан намынхаа ротац болгороо явж байгаа. Тэ. Гэх мэтлээ эрхэмүүдүүд бол саналаа бол тавьсан хүн. А тэгээ цаашаа ч бас тухайлбал нөгөө залуучуудын хүсэж байгаа дүр байна. Тэр нь болохоор одоо тортон ган болт гэдэг юм уу. Эсвэл маш их бас ингээд олон дүмэн танигдсан. Тантай нөгөө ярьцлага хийгээд байсан. А ах байна. Чамсага буин жага гэдэг. Э нөгөө сошиалор ингээд сайхан тулгаад байдаг гүн далаа ах чинь. Иймэрхүү хүмүүс бас байна. Тэ их олон тийм хүмүүс санал бас өгсөн л юм. Тэгэдгээрээс аль нэг нь тодорхой байх. Тэ хуулийн хугацаанд 5 сарын 2-нд бол манай эвслэл хуралдаж байгаа дайлныг нь бол тодруулна. А тэгээ одоо бол санал тавьсан эрхмүүд маань эцсийн байдлаар шийдвэр өгөөгүй. Тэгээд гэр бүлийнхээ хүмүүстэй зөвлөж чинь найз нөхдөдтэйгээ зөвлөж чинь. Тэгээ энэ бол маш их одоо ус орны хувьд бол амин чухал юм шийдвэрээ. Тэгээ тийм болохоор 5 сарын 2-нд бол бид нэр хуулийн даваа эдгээр эрхмүүдээс бол тодруулна хүнэ. Ерхийлэгчид юу гэдэг одоогийн ирэх барьж байгаа намаас одоо хэрвээ ялах юм бол Монгол бас нэг бүлэглэлийн гэхүү те зөвхөн нэг намын одоо ноёхолд орох гэдэг нэг юм хандлага байгаа юм. Та энэг ер нь юу гэж харж байна? Заавал өөр намаас байх ёстой юу? Тэгжээж тэнцвэрчих үү? Эсвэл одоо олон нийтийн хараад хартаад байгаа шиг байдал үүсэх үү? За би миний хувьд бол Монгол улс бол парламентын засаглалтай ийм улс. А парламентын ачлал гэдэг бол Монголын тусгаар тогтнол болоод эдийн засгийн тусгаар тогтнол. А цаашдаа тий энэ улс байх үгүй гэдэг дээр хамгийн том одоо баталгаа нь бол парламентаа л гэж ойлгодог. А тэгээ тийм болохоор цаашдаа бол Монгол улсын төрийн тэргүүн нь бол парламентаас л сонгогдตก байх хэвээр. Эргэлт бусалтгүйгээр бид нар парламентын сургалт орох хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бол үндсэндээ 3 улс төрийн хүчин нэр дэвшүүлэх гээд нь шүү дээ. За ман товчхон хэлэх юм бол манаа нь хөнгөөл явах гээд нь шүү дээ. Тэ. А энэ дундаас дэвшиж байгаа одоо 3 хүн гуруулаа нэг зүйлийг маш тодорхой хэлж ороосой л гэж хүсэж байгаа. Тэр нь юу байна гэвэл өмнөх ерөнхийлөгч нартай адилхан өөртөө эрх мэдлийг төвлөрүүлдэг тийм ерхийлэгч байхгүй. Өмнөх ерхийлэгч нартай адилхан хуулийн хонголт үүсгдэг, өрсөлдөгч нараа тэр хонглоороо оруулдаг, бизнесүүдийг хонглоор оруулдаг байхгүй. Үүсчэд байгаа хэлбэр хонглыг бас улам ингээд хадгалаад цементлээд тий байж болохгүй. Эрх мэдлээсээ татгалзнаа. Цаашдаа парламентын одоо арчлыг бэхжүүлэхэд тий өөрсдийн хов нэмэрийг оруулнаа гэсэн ийм зүйлийг 3 одоо төрийн тэргүүн нь тий нэр дэвшиж байгаа эрхмүүд нь гуруулаа энийг одоо хамлалж байгаад орж ирээсэй л гэсэн юм хөвөрний үсэл байгаа. Манайхаас бас ийм байдлаар одоо манай эвсэл бол ийм шаардлага бас тавина. За ингэсэн тохиолдолд нэг хүний дарангуулал гэдэг зүйл бол ер нь бол байхгүй болох байх. Нэг намын дарангуулал гэдэг зүйл бол болохгүй байх. Өөрөлдөх юм бол ерхийлэгчийн эрх мэдлийг хязгаарлах нь ерхийлэгч нь бол одоо бэлэг тэмдэг байж болно монголчууд ээ. Хамгийн чухал ажил нь бол тэр гадаадын зах зээлийг холбох ажил байхгүй. Гэтэл одооний төрийн тэргүүн хичнээн усаар айлчилж хичнээн одоо зах зээлийг Монголд нээж тэ ямар ажил хийсэн бэ гэдэг та нар би ирээд бүгдээр л мэдчихэж шээ. Үндсэн ажлаа ийггүй байхгүй. Эсвэргээрээ нөгөө засгийн газрынхаа эрх мэдлийг өөртөө аваа засгийн газрынхаа өмнөөр орж аж ахуй ажил хийж юм. Буулуурхаан төсөл, төмөр замын төсөл гэдэг. За, тэгээ нөгөө хуулийн нөгөө тех хонглич ингээд цементлээд бетондоо зүрүүгээрээ ингээд баахан. Тэгээ ус төрчтэй болоод бизнесээ оруулаад явж гяна гэдэг чинь өөр ажил үндсэн ажлаа ийггүй байна л гэсэн. Тэгэхээр үндсэн ажлаа хийдэг, цалингаа автаг бол ажлаа хийдэг байх ёстой шүү дээ. Тэ. Тийм л хүмүүсийг бол оруулмаар байна. Одоо тухайлбал санал тавиад явж хад болцоохоо юм чи. Болц
байгаа юм ч бол бас ингэж байгаа. Би ингээд хүүхдүүдэд зүрхний хаалгаа өгдөг юм аа. Тэгээд одоогийн байдлаар одоо сүүлийн 30 жил хийж байгаа. Тэгээд сайн үйлс аян зохион байгуулад үн төлбөргүйгээр маш үнэтэй хаалгаанууд шүү дээ. Тэгээд одоо нэг 2-3 хил хүүхдийн зүрх чинь юм жоохон байгаа шүү. Тэрэн дээр чинь хаалгаа гэдэг чинь маш өндөр түвшний юм байдаг. Маш өндөр түвшний хайр, хайр байдаг. Хариуцлага байдаг. Энэ бол миний амьдралын одоо тий салшгүй чухал үнэт зүйл юм аа. Ягаад гэвэл миний нийгэмд оруулж байгаа хувь нэмэр ба. Тийм болохоор би дугаалбал төрийн дэргүүн дэвшлээ гэсэн тохиолдолд одоо ажлынхаа бус цагаар заавал энэ ажлаа хийн шүү. Алхаад явдаг ерхийлэгч бай шүү гэдэг юм. Яг ийм байдлаар ингээд ярьж байгаа юм л да. Тэгээд эн чинь өөрөө их гоё. Одоо амт хоёрдугаарт яг ийм ерхийлэгч наар ингээд тий Монголын түүхэнд би болох юм бол дарга биш. Иргэдийнхаа дунд байдаг хүмүүнлэг хүний эрхээ мэддэг тэгээд иргэдэд болтой зүв зүйлээр уриалч чаддаг ийм л ерөнхийлөгчтэй болчих юм бол ер нь дарангуул гэдэг зүйл байхгүй хөө. Аа тэгээд Монгол Ардын нам тохиолдол өмнө төр 62 судалтай байна. Дээрээс нь Монгол Ардын намын дарга нь одоо рейтинг нь өндөр болохлээр энэ хүн ерөнхийлөгч болчих үедээ гэсэн боломжтой байх шиг байна. Ийм болохлээр одоо хүн нам ан хоёр одоо хамтарч орох хэрэгтэй ч гэдэг юм. Ийм саналуудыг нэлээд тавьдаг юм билээ л дээ. Миний бодлоор бол энэ удаагийн сонгуул бол энэ мажоритар тогтолцоо гэж байдаг шүү дээ. 76 ингээд жижигэн тойрог дээр очивол тэрийг ингээд тордж байгаа л ус турх гарч ирдэг бишээ. Энэ бол ганцхан тойрогтой пропорционал сонголттой ийм сонгуул. Энд бол мөнгө үйлчлэн гэж бодохгүй байна. Энд нөгөө нэг сүлжээнүүд нь үйлчлэн гэж бас бодохгүй байна. Дээрээс нь ийм ковидын тий өндөрлөлтэй байгаа ийм үед бол тухайлбал иргэд маань бас илүү одоо рационал шийдвэр гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Зөв хамгийн зөв үсэн тэр шийдвэрээ гарах болов гэж бодчихно. Хоёрдугаарт илүү нөгөө сонголттой сонголыг бий болгоно гэж би таамалсан байгаа болохоор тэр сонголтыг нэмэжсэн гаргаад өгнө. А тэгээ үр дүнд нь одоо эрхөөрч байгаа намын хүн ч гэдэг юм уу эсвэл харсан намын хүн ч бөө тэ эдгээр том болохлээр олон хатуу гүшүүнчлэлтэй болохлээр бүх аймаг орон нутг сумдад салбартаа болохлээр эдгээр ялна гэж бодохгүй байна тэ тийм болохоор энэ сонгуульд бид ялна гэсэн итгэл үнэмшил байна. Чихнээсээ Монгол улсын ирээдүй ялна, өр хүүхдүүдийн эрүүл нийгэм ялна гэсэн юм итгэл үнэмшил байна. Мэдээж ан манаас ч гэдэг юм хамтарч орё гэдэг санал зөндөө тавьсан байлгүй танад. Аа за албан ёсоор бидэрт бол санал тавьсан зүйл бол байхгүй. Тэ. Аа зөвхөн албан бусаар бол сошиалор бол тийм саналууд их ирдэг. Хоёрдугаарт нөгөө ардсан намын саналыг л одоо хүн нам ингээ хуугаад байна гэсэн гомдол их байдаг. Аа тэгээд эсэргээрээ харин хүн намын саналыг эдгээр хуваагаад байна л гэж бид нар хардаг. А тэгээд өнөөдөр байгаа тийм энэ хоёр нам энэ хоёр л байх хэвээр. Хоёр одоо улс төрийн нэг тулгуур баг нэг нь ингээд дунднаад байна. Энийгээ босгож ирээч гэдэг ингээд нэг хайр үүсгэж байгаа шиг байна. Арчлал хүмүүс хайртай штэ. Тэгтээ хүн нам ч арчсан нам штэ. Бид арчлалын төлөө нам штэ. Би бас Монгол Ардын намыг коммунист нам гэж хардаггүй. Харин ч арчсан намаас илүү парламентын арчлалын төлөө үндсэн хуулиндээ зөрөгтэй өөрчлөлт оруулад сэж шүүхэн эрх мэдлийг те илүү нөгөө бид таасан байдал руу шилжүүлэх чиглэлээр илүү арсан намын гишүүдээс илүү ажиллаж байна. Гэтэл арсан намын гишүүд маань тэр парламент дотор нэг л хүний төлөө ажиллаад байна. Тэгэ энэ би буруу гэж утж байгаа. А тэгээд арчсан гэдэг нэртэй болохлээр арчлал биднийх юм а гэж өмчилж болохгүй. Арсан намаас илүү бид нар арчсан үзэл санаатай гэж боддог. Арсан намаас илүү тэрийгэ бид нар үйлдэлээр харуулдаг. Арсан намаас илүү бид парламентын арчлалын төлөө дуугарч чадна. Хин нэгэн эрх мэдэлтэй хүнийг сүрч чадна. А гэтэл үндсэн хуулийн зэцтэй тэр арсан намын залуучууд тэгвэл асуудлуудаа тавихгүй яасан юм бэ? Парламентын арчлалыг хамгаалахын тулд үүдэл гаргахгүй яасан юм бэ? А тэгээд тий эрх мэдэлтэй хүмүүсийг хязгаарлахын тулд зоригтой тэгвэл гудамжинда гарал та. Тийм юм а хийхгүй мөртлөө арчлал зөвхөн биднийх юм а. Арсан намын саналыг хүн нам одоо хуваагаад байна гэвэл бид зөвшөөрөхгүй. А тийм болохоор арчлал гэдэг бол энэ Монголын зүйл хамгийн үнэтэй зүйл үр хүүхдийн маань амьдрах нийгэм. Тэгээд арчлсан тэгшин боломжтой тий одоо шударга хуулийн тогтолцоотой ийм л засаглалыг ийм л төр төсөйг бол байгуулахын тулд бид бол ажиллана.
А энэ дээр хэрвээ одоо санал нэгдээд үнэ цэнэ ижилхэн байна гэд ингээд явах юм бол мэдээж тодорхой төвшөнд хамтарч ажиллахгүй яах. А гэтэл одоо нэрээрээ л одоо ингээд ялгуурлах гээд байгаа бол би бол тэрийг буруу гэж бодож байна. Тэр нь бол одоо ачсан уурсгал яснаас хойш 1990 оноос хойш ер нь бол улс төрийн бүх өвчнүүд бол одоо арчлалтай хайртай арчлал байх ёстой гэдэг дээр бүгдээ хүлэнж зөрчсөн болоо гэж. Тийм болохоор ямар нэгэн коммунист фашист намууд те одоо Монголын хөрсөн дээр ургаад төржээд тэр нь одоо бэгчээд явна гэдэгт бол би итгэхгүй байна. Тэгэхээр Монголын өнөөдрийн 34 нам бол бүгдээрээ л арчлсан үзэл санаатай нам байна л гэж бодож байгаа. А цаашдаа ч гэсэн бид энэ итгэл үншил дээр бол хатуу байна. А үнэхээр эх мэдэл нэг нам болоод те нэг хүний гарт төлөрөх юм бол харин одоо түүнийг бол хязгаарлахын төлөө те бүх байдлаараа бол парламент дотор нь ч гэсэн парламентын гадаа ч гэсэн бид нар харин тэмцэнэ гэж. Аа. Манайг одоо та сая жишээлбэл өмөрөө ярьчихсан шүү дээ арчсан намаас илүү байна гэд. Тэгэхэр чинь л одоо таныг нөгөө манаас төрсэн хүү нам гэж хардаад байдаг шүү дээ. Тэгээ таныг нөгөө мантай бас нийлүүлж танаа намыг те мантай нийлүүлж биднийхээс төрсэн гэж хардаад байдаг нэг гол нэг зүйл нь нөгөө сангийн сайд дасан Хүрлбаатартай хамт ажиллаж исэн учраас гэж. За тэгэхээр над бол манайч юм анагч юм уу одоо өмөрөх шаардлага шалтгаан байхгүй. А парламент дээр чуулган дээр бол манайг би мэржлийн хувьд бол маш их шүүмжилдэг. Нөгөө талдаа бас зүг зүүхтэй бодлогынх нь арга хэрэгслийн бас дэмждэгэ. Тэгээд магадгүй парламент дээр шин соёл байх. Өөрөөр хэлэх юм бол сөрөг хүчин бол дандаа сөрөх ёстой, шүүмжлэх ёстой гэж ойлгоод байдаг ба. А миний хувьд бас бидний хувьд бас тэгж боддог. Аливаа зүйлийг судалгаан дээр үндэслээд гаргаж байгаа шийдвэрүүд нь зөв байх юм бол түүнийг нь бол дэмжиж явна. Буруу байх юм бол түүнийг нь шүүмжилнэ гэдэг. Тэгээ парламент дээр ялангуяа төсөв санхүү, мөнгөний бодлого, эдийн засгийн асуудал дээр бол их олон зүйл дээр бол тухайлбал сангийн сайдаас Хүрлбаатартай санал нийлгэдэг. Тэр нь бол манайг дэмжинэ гэсэн үг биш. А тэр бодлого зөв байна л гэж харж. Тэг би эдийн засгч хөө. Дэлхийн маш олон улсад бас олон улсын байгууллагад ажилласан эдийн засгч хүний хувьд бол зөвхөн одоо нэг намын эрх ашиг биш. Монгол улсын эрх ашиг миний хувьд чухал болохлээр. Тэгэч мэрэгжлийнхаа тэр үнэт зүйлийг бол ямар нэгэн ус төрөр бол худалдахгүй гэсэн юм зарчимтай. Тийм болохлээр яах гэж 20 гаруй жилдээ энэ чиглэлээр сураад ажиллаад магадгүй Монголын зарим эдийн засгчтай харьцуулах юм бол олон улсад нь туршлагаа хөрөнгөлүүлээд дэлхийн маш олон улсууд бас зөвлөгөө өгөөд явжсэн эдийн засгч хүний хувьд одоо нэг талыг байраад зөв шийдвэр байх юм бол тэрний сөрөг үндслийг нь гаргаж ирж явах нь бол би буруу гэж бодож байна. Энэ бол миний үнэт зүйл. Хувь хүний хувьд манай нам бас хэмжилт ажилладаг. Тэгэхээр энэ бас жишгийг парламентод тогтоох нь зүг байха гэж бодож байгаа. А нөгөө талтаа одоо сөрөг хүчин манай 10 гаруй гишүүнтэй. Гэхдээ яг үндэ бол байр сууриа илэрхийлээд сөрөөд явхад бол бас энэ сөрөг хүчнээс бас дутгааргүй тийм байдлаар бол өвн ажиллаж ирсэн. Харамсалтай нөгөө зөв зүйлийг нь ингээд дэмжиж ярихлаар энэ бол мань гэсэн байдлаар хийгдээд пиар хийгдээд байх шиг байна. Гэхдээ ямар ч тохиолдолд ихтгэл өнөөшл гэж нэг юм байгаа. Зарчим гэж байгаа. Тэгээ хин хожих хэвээр гэхээр Монгол улс хожих хэвээр. Монгол улсыг те бидний одоо энэ нийгмийг амьдарч байгаа энэ үеийнхний нийгмийг ирээдүйн бидний өр хүүхдийнхний нийгэм л хожих хэвээр. А тэрэн дээр бол хин нэгэнтэй наач те муу үг хэлэх юм бол тэрийг бол давч чаднаа. Одоо сүүлийн 7 жил ингээд ус турт ороод явж байна. А тэгэл дандаа л нэг ус төрийн хүчнүүдтэй наач харлуулдаг. Ус төрийн нэг болж үтэхгүй байгаа эрх мэдэлтэй те хүмүүстэй ингээд наач харлуулдаг нэг ийм технологитой юм байна. Тавын сүлчэн би Сүв Батболд гэдэг хүн нэч одоо барыг хамаатан саад манай эхнэр чэн бор дундаа нэг офшортой болоод явсан штэ. Тэ. Тухайлбал одоо Монгол ардын намтай наах юм шиг байгаа тий. Тэгээ хуучин бол элмүүд орчтой их наадаг гэсэн. Одоо тэр сэдвэн байхгүй болсон юм шиг байна гэх. Тэгэхээр технологи нь ийм л юм байна. Тэгээд их тийм ядруухан юм байна. А гэхдээ хамаагүй наач болно. Тийм зүйл бол байхгүй. А харин эсэргээр урт хугацаанд бол цаг хугацаа харуулах байхаа. А тэгээд
альч нам байсан зүг зүйлээ бол дэмжиж буруу зүйл дээр бол маш шав хатуу байр суртаа байгаад явах юм бол энэ парламентаас эхлээд одоо ирүүлжээд зүг болоо явчих бах. А тэгээ энэ удаагийн парламентын сонгуулиор бол маш олон бас залуу шинэ гишүүд орж ирсэн, шинэ салхи салхилсан гэж би бол хувьдаа боддог. А тэгээ ман вэ нү, ан вэ нү, хүн вэ нү үл хамааран яг ийм л байдлаар явах юм бол ус орой хожно л гэсэн итгэл үнэмшил байна. За баярлалаа. Төсөлдөнд таних тэ эдийн засгийн хүний хувьд өнөөдөр эдийн засаг бас хүнд байгаа нөхцөлд тэ ямар гаргалгаа байна хэлж өгөх гэж бодсон. Тэгэхээр бид хоёр ярилц цаг ер нь дууссан. Сонгуультай холбогдоод ч гэдэг юм холбоо сонгуул болох төгсөж байгаа учраас ч гэдэг юм тэ иргэд сонгогчдод хандаад хэлэх үг байвал төсөлийн асуултыг танд үлдээе. За Монгол Улсын төрийн тэргүүнээ сонгох юм хариуцлагатай цаг мөч хийж байна. Тэгээ нийтээрээ бид нар ковидын өндөрлөлтөй байгаа ийм үед бас ус төрчмөргүй байгаа. Дээрээс нь иргэдээ бас хуваамааргүй байгаа. Тэгээ дээрээс нь бас иргэдийн нэг дарамтан дээр нэмж стресс бухимдал төрүүлмээргүй байгаа. Тэгээ тийм болохоор энэ удаагийн төрийнхөө тэргүүнд та бүд нэг дэглэмээ бариад тэгээд монголчуудыг нэг зүгт харуулж чадах тийм одоо лидерийг өөртөө дотроо үнэлж яагаад хин нэгний нөлөөлөхгүйгээр хин нэг одоо намынч гэдэг юм уу хин нэг нь те мөнгө өгч байгаа хүнийч гэдэг юм уу нөлөөнд автахгүйгээр зөвхөн одоо ингээд өөр хөвтөө өөртөөх нийгмийг харж чагаад алин зүг бэ гэж чагаад сонголтоо хийгэрэл гэж хүсэж байгаа. А тэгээд сонголтоо хийх тэр сонголтыг бид нар бол гаргаж өгнө гэд. Тэгээд маш сайн сонголтыг гаргаж өгөхийг бид нар бол хичээнэ. А тэгээд ямар ч яссан хамтдаа энэ нэг хүндрэлийг давж чадна гэсэн итгэл үнэмшил байна. За үүнийхээ хажуугаар бас арчлаа хамгаалаад арчсан сонгууллаа бүгдээрээ бас маш амжилттай зохион байгуулах нь монголчуудын иргэн болгоны үүргээ гэж бодож байгаа. Тэгээд тийм болохоор бид ч бас хичээ ямар нэгэн нийгэм бухимдал үүсэхгүй байх талаар за ийм шаардлагач бас засгийн газар улсын хуралд бас тавих болно. А тэгээд өнөөдөр тий нийтээр ямар ч хэсэг хүндрэлийн ард нэг гарч авчаад тэгээд төрн төршиг бизнесүүдэн бизнесүүд чиг тий иргэд нь бас ихтгэл өнөмшлтэйгээр цаашаага амьдрах юм боломж үрдэн ахаа гэж одоо итгэж байна. А энэний төлөө ч бас ажиллах бол. Баярлалаа. Танд баярлалаа. За өнөөдөр бид лайв ток ярилцсан эхний дугаар хүргэлээ. Энэ удаа Улсын хурлын гишүүн хөтөлбөрийн үндэсний намын дарга тогтмолын дор чандтай ярилцлаа.